Үсэн татдаг байсан чир жаргалтай хорон бүрийг хизээ чүгөлөд түггүй маргааны хорон үгсийг дахин штиггүй гэсэн азалтандаа хүтгийг дүрсийн урсан миний тэнэг үлтүүдийг чи бид хоёр суугаад ярьдаг байсан тэр бодит мөрөөдлүүдийг тэр фэш хэмисэн фак хүрэн дээ фак хайр хүрэн фак хайр хүрэн цицигсэн утаан сок тох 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 ман суусан тухайн энэ тухайн ах хаахгүй бид хүлэгсэ тэл тэл фак хайр хүрэн чиний дүр шахалсан цул цэцэг тарлах гэж үлээг хараггүй бодоо тасалдаа түүгээ хийгээ тусраг идэв бүгэ гатаа хэвчтэй хэвчтэй ууснуу цэцэг катан одоо зүрх дүггүй чи өвдө түггүй сэтгэл өгч баран тал гэж тасалдаа тагрэшн хи үсэ Я не так не шип.